боллоо. Тэд энэ удаад улсын дээд шүүхээс гаргасан гомдлыг хянан хилэлцээд шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн хэд хэдэн заалт үндсэн хууль зөрчсөн гэж дүгнэлээ. Өглөөний 9:30 минутанд эхэлсэн дунд сүдлийн уралдааныг үндсүүлийн цэцийн дарга одоор даргал явуулаа. Харин гомдол гаргасан улсын дээд шүүхийг төлөөлж шүүхч залцая. Сонин баяр нар байсан бол улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөр уучрал гишүүн уралдаанд оролцсон юм а. Хоёр удаагийн парламент, гурван удаагийн ажлын хэсэг дамжин батлагдсан. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн зарим заалт үндсэн хууль зөрчсөн гэж улсын дээд шүүх үзжээ. Тэд буруутай итгэхэд төр хохирлыг төлөөлөх асуудлыг шийдэх шүүхэн шийдвэр гүйцэтгэх хуульд тусгасан хэд хэдэн заалт үндсэн хуульд харшилсан гэж тайлбарлаж байна. Улсын дээд шүүх хуулийн тайлбар гаргах хөдөлсөн боломж нь байдгүй. Шүүхэн тухай хуулинд тэр нь орхигдчихсан. Одоо энэ ингээд шийдэгдэх байх бидгүй, энийг бол хууль тогтоогч бас ташин дуулгаж байна. Улсын дээд шүүх хуулийн тайлбар гаргах хөдөлсөн боломж нь бол шүүхэн тухай хуульд олгодоггүй байгаа учраас бол бид нар ингээд тайлбар нэхэж болдог. Хөрөнгөтэй бол бүртгэл гэсэн энэ үг 2002 оны хуулинд ч байсан. 15-2-ын тоогт бисаа хэлэлт байгаа. Тэгээд тухайн үед ахлах тогтоод гүйцэтгэгч нь тэргээ түтгэл зүйчдэг. Өөрөө хяналт тавьдаг, бусдаас ах аудлага, аж ахуй, одоо бизнес нь ямар нэгэн байдлаар бий болвол тэгээд түтгэц зүйлсээ сэргээ гэдэг. А түтгэц зүйлс нь буруу гэвэл тухайн үед нь гомдол гараад ингээд явдаг юм л процесс байсан. Хэцүү хэрэглэхэд хүндрэлтэй. 2002 оны шийдвэр гүйцэтгэх тухай хуулиар 2017 оны хүртэл энэ чинь дандаа ахлах шийдвэр гүйцэтгэгч нүр ирэхэд хамаарч байсан асуудал байхгүй юу? Энэ өөрөө юутай холбоотой вэхэр үндсэн хуультайгаар холбоотой. Эрх мэдэл хуваарлах зарчмын дагуу үүнээс улбалаад одоо энэ гурван эрх мэдлийн чиг үүргийг цааглаж өгсөнтэй холбоотойгоор хуулиудтай юм зохицуулт болсон байна. Тэгэхээр өөрөө энэ суурь зарчмаа зөрчөөд үндсэн хуульд нийцээгүй учраас 27-1-5-ыг үндсэн хуульд нийцээгүй гэж үзээд хэрэглэх боломжгүй байна гэж үзэж байна. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх эрхийн газар болон салбарын амдан эрх шүүхэн шийдвэр гүйцэтгэлтэй холбоотой маргаан гомдол тасардаггүй үүнийг харгалзаж энэ удаагийн ээлжид парламент маргаантай асуудлыг нь шүүгч шийддэг байхаар 2017 оны 6 дугаар сараас хэрэгжиж эхэлсэн шинэ хуультан тусгаж өгчээ. Гэхдээ зарим заалт нь үндсэн хуультад эрсэлтсэн учраас эргэж харах шаардлагатай болсноо улсын хурлын итгэмжлэгсэн төлөөлөгч хүлэн зөвшөрсөн юм а. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн холбогдох энэ зохицуулт дээр дурдсан энэ заалт бол ерөөсөө энэ шүүхэн шийдвэрийг биелүүлэх зорилготой. Биелүүлэх зорилготой гол зорилго нь. Тэгвэл манай улсад бол шийдвэр гүйцэтгэлийн үйл ажиллагаа маш хангалтгүй байгаа. Ер нь бол шийдвэр гүйцэтгэгч нарын ч гэсэн ур чадвар ч гэсэн одоо дутмаг байна. Тийм учраас бид нөөдөр төлбөр тал төлөгч, төлбөр авахч хоёрын эрх ашиг тэг шангана гэж байгаа бол энэ асуудлыг шийдвэр гүйцэтгэгчдэр зөвхөн орхиод явах нь бол тийм зохимжтой асуудал бол биш юма гэж үзэж байгаа. Үндсэн хуулийн 50 дугаар зүйлийн 3 дахь хэсгийг зөрчсөн байна гэдэг гэж байна. Тэгээ ямар үндслэр ингэж байгаа юм бол ягаад тэгэхээр энэ 27-1-5-той холбоотойгоор үндсэн хуульд нийцээ өгсөн дүгнэлт бол цэцэс гараагүй байна. Одоо энэ бол албан ёсоор бол нийтлэгдсэн байсан хууль. Тэгээ шийдвэрлэгдэх байх нь ягаад гэж үзэж байгаа юм бол том дээр үндсэн дээр ч бусад шүүхэн үндсэн хуульд нийцээгүй албан ёсоор нийтлээгүй хуулийг хэрэглэх эрхгүй гэж байгаа. Хууль албан ёсоор нийтлэгдсэн. Гэхдээ үндсэн хуульд нийцэхгүй байна гэдэг нь үндслийг гаргаад байна. Шүүхээр буруутан тогтоогдож учруулсан хохирлоо нөхөн төлөх үүрэгтэйч тийм хэмжээний хөрөнгө орлогогүй албатан гаргуулах боломжгүй иргэнийг хөрөнгөтэй болтол нь хүлээх. Мөн хөрөнгөтэйч түүнийг нь хураа авч дуудлага худалдаагаар борлуулж төлөх хохирлын мөнгийг гаргаж авах үед үүсэх эрсдэлт нөхцөлийг наривчлан тооцох шаардлагатай гинэ. Тодорхойлбол хоёр буюу түүнээс дээш удаа зарлагдсан дуудлага худалдаагаар буруутан иргэний эд хөрөнгө худалдан борлуулагдаагүй бол үлдэлх хөрөнгийг нь төлбөр авахчид шилжүүлэхдээ үнийг нь 50% бууруулж тооцох нь үндсэн хууль зөрчсөн үйлдэл гэж улсын дээд шүүх үзэж ийхүү гомдол гаргасан юм а.